Сайн байцгаана уу? Өнөөдрийнхөө дугаараар бүгдээрээ Ардуино микроконтроллерыг ашиглаад тестер байхгүй үед хэрхэн вольт хэмжиж болохоор вольтметрийг хэрхэн хийх вэ? Энэ талаар өнөөдөр үзэх болно. За өнөөдрийн хичээл хэрэглэгдэхүүн маань Ардуино nano микроконтроллер за мөн LCD дэлгэцийг ашиглах болно. LCD дэлгэц байхгүй үед мэдээллийг сериалаар авсан ч болно. За хэрвээ байгаа бол LCD дэлгэцийг ашиглах юм бол илүү авсаархан байх болно. За мөн эсэргүүцлийг ашиглах болно. 100 кг Омын нэг эсэргүүцэл 10 кг Омын нэг эсэргүүцэл байхад хангалттай. За өнөөдрийн хичээл дээр би болохоор 250 кг Омын эсэргүүцлийг ашиглах гэж байна. Та бүхэнд хэрвээ 100 кг Омын эсэргүүцэл байх юм бол ганц 100 кг Омын эсэргүүцлийг 10 кг Омын эсэргүүцэлтэй ашиглаж болно гэсэн үг. За дараагаар нь холбогдох утас буюу jump wire-ыг ашиглах болно. За туршилтын хавтан дээр бүгдээрээ холболтоо хийх учраас breadboard юм уу ашиглана. За туршилтаа breadboard-н дээр хийсний дараагаар болсон гэж үзэх юм бол жижигхэн хайрц хийгээд төхөөрөмж болгоод вольтметр хэмждэг төхөөрөмж хийсэн ч болно. За туршилтаа хийж дуусны дараагаар энгийн хуруузай болон DC батарейны хүчлийг нь бүгдээрээ хэмжиж орчих болно. Тэгээ бүгдээрээ эсэргүүцлийг өнгөөр нь хэрхэн унших уу, мөн хэрхэн тестер ашиглах хэмжих үү? Одоо энэ туршилтыг хийцгээе. За эсэргүүцлийн хэмжихтэй тестерийнхаа Ом гэсэн тэмдэглэгээ дээр тухайн сумаа аваачаад за тестерийнхаа нэмэх хасах хоёр утсыг нь эсэргүүцлийнхаа хоёр талд барьснаар хэмжих боломжтой. За ингэж байрлуулсныхаа дараа эсэргүүцлийнхаа хоёр хөл дээр за бидний өнөөдөр ашиглах 10 кг эсэргүүцэл маань 9943 кг-ыг зааж байна. За тестер ашиглаад эсэргүүцлийнхаа хэмжээг шалгачихлаа. Одоо бүгдээрээ өнгөөр нь эсэргүүцлийнхаа кодыг уншия. За хажууд үзүүлсэн хүснэгтийн дагуу нийт 12 өнгийг ашиглан тухайн эсэргүүцлийг ямар хэмжээтэй эсэргүүцэл байна вэ гэдгийг мэдэх бүрэн боломжтой байх нэ. За бидний өнөөдрийн энэ эсэргүүцэл маань эхнийх нь өнгө нь бор өнгө байна. За хүснэгтэн дээр сарын бор өнгө байх юм бол 1 гэж байна те. За дараад нь болохоор хар өнгө байрлсан байна. За хар өнгө байх юм бол тиг. За дараагийнх нь болохоор улбар шар өнгө байна. За эхнийх нь 2 орон болохоор эхнийх нь 2 өнгө нь болохоор нэг эсэргүүцлийн хэмжээг заадаг гэсэн үг. За тэгэхээр энэ хоёр нийлээд 10 болж байна. За дараагийнх нь болохоор оронгийн зам. За улбар шар болохоор 1 кг гэхлээр 10-ыг үржих нь 1 тэнцүү 10 кг болно. За хамгийн сүүлийн буюу энэ доор байрлах өнгө болохоор хэлбэлцлийн зам. Тухайн өнгө нь саарл өнгө байна. Тэгэхээр саарл өнгө болохоор хүснэгтийн хамгийн доор байрлаж байгаа нэмэх хасах 10 гэсэн утгаар илэрхийлж байна. За тэгэхээр 10 кг-ийн эсэргүүцэл маань доошоогоо дээшгийн 10-10-аар хэлбэлзэж болохоор ийм эсэргүүцэл байна гэсэн үг. За дараагийн эсэргүүцлийн өнгө маань эхлээд шар өнгө байна. Дараад нь болохоор чирнэл ягаан. Дараад нь улбар шар. Тэгээд саарл өнгө байна. За эхнийх нь өнгө шар өнгө гэхлээр 4, дараагийнх нь чирнэл ягаан гэхээр 7. За 47 болно. За улбар шар өнгө маань гэхлээр 1 кг, үржих 1 кг. За тэгэхээр 47 болно. Саарл нь болохоор хэлбэлцлийн зам гэсэн тий. Тэгэхээр дээшээ доошоо 10 гэсэн үг. 47 кг-ийн эсэргүүцэл маань дээшээ доошоо 10-аар хэлбэлцэж болно гэсэн үг. За дараагийн эсэргүүцэл маань эхнийх нь ногоон өнгөтэй байна. Дараагийнх нь цэнхэр, дараагийнх нь улбар шар, дараагийнх нь мөн саар. За тэгэхээр ногоон өнгө маань 5, цэнхэр өнгө маань 6 тий. Тэгэхээр 56, улбар шар нь 1 кг, үржих нь 56 кг-ийн эсэргүүцэл маань дээшээ доош 10-аар хэлбэлцэж болно гэсэн үг. За тухайн эсэргүүцлийг бүгдээрээ хэмжээд үзье. байна. 5565. За өмнөх эсэргүүцэл маань дахиад үзье. 4695. За 102.6 км эсэргүүцэл болж байна гэсэн үг. Энэхүү хоёр эсэргүүцлийг R1 холбох нь R2 ингэж холбоод
бүгдээрээ ашиглах болно. Микроконтроллер дээр. За хэрвээ та бүхэнд нэг 100 кОм эсэргүүцэл байх юм бол зөвхөн 100 кОм-ийнхоо эсэргүүцлийг дангаар нь ашиглаад гаргачих болно. За хажууд үзүүлсэн схемийн дагуу дагаад холболтыг хийгээрэй. За эхний ээлжинд брэдбордон дээр Ардуиногоо зоогоод за үүний дараагаар LCD дэлгэцээ бүгдээрээ брэдбордтойгоо холбоё. За дараагаар нь аналогийн тэгвэл дээр эсэргүүцлээ холбоод аналогоор бүгдээрээ мэдээлэл уншиж авах гэсэн үг. За бүгдээрээ холболтоо хийгээд дуусчлаа. Одоо тэгэхээр кодоо бичье. За эхлээд include өгөгдлийн төлбөр. За RGB дагуулраас LCD h энэ болохоор RGB дэлгэцний маань бэлэн сан гэсэн үг. За үнийг дуудаж оруулж ирээд. За plot за бүгдээр орж ирж байгаа хүчлээ шалгахын тулд шинэ хаяг үүсгэе. Input volt гэсэн хувьцаг зарлаад гэсэн утга оноогоод. За temp гэсэн хувьцаг зарлаад үнэт гэсэн утга оноо. Temp энэхүү хувьцагч нь болохоор аналогийн 0.5 вольтыг утга шилжүүлэхээр бүгдээр ашиглая. За дараад нь хоёр эсэргүүцлийнхаа утгыг оруулаад өгнө. За R1 нь болохоор 10 кОм. За эсэргүүцэл 2 нь болохоор 100 кОм байгаа тийм. Дараа RGB дагуулраас LCD дэлгүүр LCD гэсэн хувьцаг зарлая. За дараагаар нь RGB дэлгэцнийхаа өнгийг нь ямар өнгөөр тохируулах уу? Тухайн улаан өнгөний код. За бүгдээрээ өмнөх хичээлүүд дээр RGB дэлгэцийг ашиглаж үзсэн байгаа. Хэрвээ RGB дэлгэцийг дангаар нь програмчлая гэх юм бол өмнөх хичээлийг дахиж орж үзээрэй. За зөвхөн хэдүүлээ улаан өнгөөр хасаа. За үүний дараа тохиргооны хэсэг дээр за үүний дараа тохиргооны хэсэг дээр болохоор LCD begin. За дэлгэцнийхаа хэмжээг зааж өгөн тэ. Өнөөдрийн бид нар ашиглаж байгаа RGB дэлгэцний хэмжээ маань 16.2 гэсэн үг. Мөрийнхэн тоо болохоор 2 мөртэй, дэше багны тоо болохоор 16 тэ. Тэгэхээр 16-ыг харьцах нь 2 гэж зарлж өгөөд. За LCD-ийнхаа өнгийг ямраар асахыг нь зааж өгье. LCD set RGB. За энэ дээр болохоор RGB. За улаан гэхлээд дараад нь болохоор ногоон, дараад нь цэнхэрэнг. За үүнийхаа дараа дэлгэцэн дээрээ Logenstsyms гэж хэвлээд та бүхэн юу гэж бичсэн болно. За тэгээд хэлснийхаа дараа саадах хугацааг нь хагас секунд төрөвье. За дараад нь volt loop хэсэг дээр эхлээ бүгдээрээ A0 хөлн дээрээ өвчлөгийн мэдээллийг хүлээж авна. За тэгэхээр аналог value-г зарлаад аналог value гэсэн хаягт аналог rate-ээр шууд A0 гээд хөлнийхөө дугаарыг шууд зарлж болно. За A0 гэсэн хөлийг аналогоор уншаад аналог value гэсэн хувьцагчид хадгалах нэ. За үүний дараа temp гэсэн хувьцагчаа ашиглаад аналог value өөрчлөх нь 5 вольт.
За тэгэхээр хуваах нь 1024. 1024. За өмнөх хичээл дээр аналог орлого дээр бүгдээрээ тайлбарласан байгаа. Ардуино аналог хөл маань тгээс 1023 хүртэлх утгаар уншина. За тэгээд програмчлалыг хэлэн тэг маань өөрөө тоо болж ордог учраас нийтдээ 1024 болж байгаа гэсэн үг. За Ардуиногийн хамгийн бага хүчтэлийн хэмжээ нь тэг вольт, хамгийн их нь 5 вольт байдаг. За тухайн энэ үзүүлэлтийг ашиглаад тухайн алгоритмыг бичнэ. За үүнийхээ дараа input дугаараас вольт. Input вольт гэсэн хувьсгчин дээрээ темпийг оруулж өгөөд за тухайн темпийг хуваах нь за эхлээд 100 к буюу 100 км-ийн эсэргүүцлийг хуваах нь хаалтан дотор R1 дээр нэмэх нь R2. За тэгэхээр эсэргүүцэл 1-ийн утган дээр эсэргүүцэл 2-ийн утгыг нэмээд гарсан хариуг нь эсэргүүцэл 2-той хуваагаад за үүнээс гарсан хариуг нь хуваах нь темп буюу тэгээд аналог хөлний утга уншиж байгаа алгоритмд хувааж өгөөд тэгээд бидний хэдэн вольтын хүчтэй гарч байна вэ тийм маань орж ирэх нь. За тэгээд гарсан утга бүгдээрээ LCD дэлгэцэн дээр хэвлэе. За тэгэхээр LCD-цийг за эхлээд LCD дэлгэцнийхаа хаанаас хэвлэж эхлэх вэ тухайн курсорыг байрлуулъя. За тэгдгээр багны 1-р мөрнөөс хамгийн эхнээс нь хэвлэнэ гэсэн үг. Нэг хичээл дээр үзсэн LCD print гэж оруулаад voltage гэж оруулъя. За тэгээд за хоёр талд нь хаалт тавьж өгөөд синхэр болсноор текст дээр хэвлэгдэнэ гэсэн үг. Үүний дараа бүгдээрээ уншиж байгаа хувьсгчаа хэвлэнэ. За бидний хувьд input за хувьсгчаа бичихтэй хаалт авахгүйгээр зөвхөн текст дээр хаалт бичнэ. За input volt уншиж авсан утгаанд дэлгэцэн дээр саадч харуулахын тулд шилжиж байгаа утгыг харуулахын тулд энэ дээр 300 миллисекунд гэдэг дилей явъя. За энэ бүгдээрээ жоохон шахаж бичээд за бүгдээрээ кодоо шаарцгаая. За тэгэхээр энэ дээр Logenstsyms гэж хараад за энийг бүгдээрээ хойш нь жоохон гүйлгээ голлуулчих. За дахиад upload хийгээд за энэ сүүлийн 100 км эсэргүүцэлээр байрлах улаан утас маань нэмхийг за энэ гарч ирсэн ground дээр байрлах ногоон утас маань хасах туйлыг нь батарейн дээр холбох хэрэгтэй. За бүгдээрээ 1.5 вольтын хуруу зайг холбоод үзье. За хасах дээр нь хасахыг, нэмэх дээр нь нэмэхийг. За тэг 115 гэж зааж байна. 10-аар хэлбэлцэж байна. 10 дахин багасж яах гэхээр 10-аар үржүүлээд үгүй. Гаралтынхаа орж ирж байгаа сигнал дээрээ мэдээллийг нь 10 дахин ихсгээд харуулъя. За 100-ны 1.5. За одоо харин тестер ашиглаад тестерээр хэд байна бүгдээрээ хэмжээд үзье. За батарейгаа энэ дээр холбоо шалгая. 157. За тэгэхээр одоо бүгдээрээ дахиж эсэргүүцлээ хэмжээд эсэргүүцлийнхаа утгыг орлуулад тавья. Тэгэхээр бодит хэмжээ руугаа нэлийн төгөх бах. За эхнийх нь хөл дээр Ом гэсэн тэмдэглэгээн дээр сумаа аваачаад за нийт эсэргүүцлээ 100 км эсэргүүцэл хэмжээд үзье. 102 за 102.7 байна. За кодон дээрээ 102.7 харин 10 км эсэргүүцэл маань хэдийг зааж байна хэмжээ 996 болгоод за код апплоудъя.
За дараад нь 7.2 вольтын энэхүү батарейг шалгаад үзье. За эхлээд тестерээр хэмжээд энийгээ вольт дээр авчих хэвээр. 7.82. За одоо харин бидний хийсэн вольтметр хэрхэн зөв ажиллаж байгаа эсхийг шалгая. За 785 зааж байна. За өнөөдрийнхөө дугаараар Ардуино микроконтроллер болон эсэргүүцэл ашиглаад вольтметр хэмждэг жижигхэн төхөөрөмжийг хийж туршиж үзлээ. За мөн дараагийн дугааруудаар та ямархуу прожект хийлгэмээр байгаа тухайн саналаа доор комент хэсэгт үлдээгээрэй. Хамгийн олон лайктай хангалттай байгаа тухайн комментэн дээр байгаа прожектыг хийж гүйцэтгэх болно. За мөн нэгэн шинэ мэдээ дуулгахад Logenstsyms YouTube channel маань албан ёсны карттай болсон байгаа. За хэрвээ та Logenstsyms YouTube channel-ийн нэрийн карт хийсэн болох юм бол танд маш олон болцлууд хөнгөлтүүд бий болох болно. За нэгдүгüүрт нь болохоор та электроникийн элекцийн маань электроникийн дэлгүүрээс эхнийхээ удаа буюу эхний худалдаа авалтанд 50,000 төгрөгөөр үнэгүй үйлчлүүлэх хэрэгтэй. Хүссэн бараагаа сонгож авч болно. За мөн дараагийн удаа бараа худалдаа авах тутамдаа та 5% хөнгөлтийг эдлэх болно. Та уг картын эзэн болоход 4 нөхцөлийг биелүүлснээр аздан шалгаруулах уралдаанд бүртгэгдэх болно. За нэгдүгüүрт нь та YouTube channel дээр subscribe болон хонх дарсан байх хэрэгтэй. За хоёрдугаарт нь Logenstsyms Facebook page хуудсанд лайк дарсан байх шаардлагатай. За гуравдугаарт нь Logenstsyms Facebook page дээр постлсон постн дээр 3-аас дээш найзаа mention хийж public тохиргоотыг шеэрлсэн байх хэрэгтэй. За дөрөвдүгээрт нь Facebook page руу өөрийнхөө овог нэр, утасны дугаар, мөн YouTube хаягийнхаа нэрийг илгээгээрэй. Ингэснээр та Logenstsyms картын эзэн болох боломжтой юм шүү. За тухайн аздан шалгаруулахдаа Logenstsyms YouTube channel 1000 subscribe дагагчтай болсны дараагаар Facebook page хуудсан дээр постлсон тухайн постны доорх комент бичсэн хүмүүсээс U-box ашиглан автоматар рандомоор тодруулах болно. За мөн цаашлаад электроникийн сургалт, програмчлалын сургалт, 3D моделинг, SolidWorks, AutoCAD гэх мэт програмуудын гүнзгийрсэн сургалтыг мөн хөнгөлөлттэй үнээр онлайн сургалтанд суух боломжтой. За аздан тодруулах явцад хэрвээ та аздан болсон тохиолдолд дараах 4 нөхцөлийг шалгаж үзээд хэрвээ аль нэгийг нь та биелүүлээгүй байх юм бол аздан болох боломжгүй. Тэгэхээр та дараах 4 нөхцөлийг гүйцэд хийсэн байна уу сайн нэг шалгаарай. За өнөөдрийн хичээлийн нүрээ дуслаа. Дараагийн хичээлд уулзтлаа. Түр баяртай.